За нэг хоёр асуулт нэг санал байна. Нэгдүгээр одоо энэ 23 онд Монгол банкнаас ипотекийн зээл засгийн газар руу шилжих хэвээр. Энийний бэлтгэл ажил яаж хийгдгийг. Энтэй холбоотой одоо зардал хэрэгдлийн юм суулгасан юм байгаа мó ямар одоо бүтц мэдцтэй юм байж ч энийг цааш нь авч явах юм. Энэ тал дээр төсөвлөлт тусгацсан юм би юу? За. Мөн ипотекийн зээлтэй холбоотой ипотекийн одоо зээл одоо энэ ковидын хувьд ингээд 19 сарын 31-ээр дуусгаруулах юм бол ипотекийн одоо зээл авсан хүмүүс зээлийн хаан хүү графикын дагуу төлөх энэ горим руу орох бах тийм ээ. Тэгэхээр зэрэг эндээс сугласан мөнгөө бид нар эргэж гарганаа. Засгийн газар ингэж эрүүл саруул зарчмаар явах хэвээр. Гэхдээ энийг бид нар жоохон зарчим одоо бодлоготой гаргамаар байгаа юм. Ялангуяа одоо энэ Улаанбаатар руу нүүж байгаа энэ нүүдлийг сарамжуулах хөдөөрөөний яаж эргүүлэх үгээд бид нар ч олон бодлого гаргаж байгаа шүү дээ. Ингээд энэ хөдөө нут аймаг за бүр ялангуяа сумдад одоо орон сууц баригдвал энэ лүү одоо ипотекийн зээлийг одоо чиглүүлэх юм яг бодлого тусгаж байгаа юмнууд юу вэ? За хоёрдугаарт хоёр дахь асуудал. За бид нар одоо энэ эрчим хүчний салбарыг либералчлнаа гэж ярьж байгаа. Тэгээ энэ салбарт маань одоо их үсүр энэ үйлдвэрлэлийн их үсүр тотмог байгаа. Гаднаас одоо үйл болоод ирэхэд бид нар чи хойноос одоо бахан эрчим хүчээ авдаг тийм ээ. Тэгээд энэ дээр одоо ингээд шинэ хөрөнгө оруулалт хийгээд ингээд явж байхад энэ хүндрэлтэй юмнууд их гашрагдах. Ялангуяа энэ тусгай зөвшөөрөл лицензтэй холбоотой. За энэ гадны байгууллагын гаргасан тэр дүгнэлт байна. 200 дунджаар тусгай зөвшөөрөл лицензээ авахд 280 хоног шаарддаг чинь. Гэхдээ тэгээд лиценз зөвшөөрлийг нэг жил хөөцөлтгөр тэгээд дахиад бүтээн байгуулалт ингээд энэ чинь энэ орох төсөл одоо энэ том төслүүдийг шидэдэг зөвхөн зөвшөөрөл дээр энэ засгийн газар чинь нэг жил энэ авахулаад байхаар яаж энэ ажил богино хугацаанд үр дүнгээ өгөх юм бэ? Энэ дээр ямар нэгэн одоо тодорхой одоо нэгч төрөг зарахгүйгээр шийдэх асуудал шүү дээ. Энийг одоо та бүхэн одоо бас яаж шийдэх тал дээрний зөвшөөрөл лицензтэй юм дээр яаж ямар бодлого баримтлаж байгаа юм бол гэж. Дээрээс нь одоо бид нар энэ экспортын орлогыг нэмэгдүүлээд байгаа. Энэ дээр олон төсөл хөтөлбөрүүд болсны зөвшөөрөл лицензтэй ингээд хөдлөж чадахгүй байгаа юмнууд байгаа. Энэ төслүүдээ одоо төрөн хөтлөхийн тулд бас одоо та нар ямар бодлого баримтлах юм. Энд одоо төсвийга Баянзүрийн бодлого хата тодорхой авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд байна уу гэдэг. За ингээд хоёр дахь асуулт нь ингээд саналаа хэлчихье. Нэг санал байна. За энэ санал бол бид нар одоо энэ төсвөө аль болохоор алдагдал багтаа алдагдалгүй баталчих юмсан гэж одоо олон гишүүд ярьж байна тийм ээ та бүхэн сонсож байгаа. Тэгвэл энэ донд одоо бид нар одоо хүүхдийнхаа мөнгийг өгнө гэдэг одоо шавхлан сайд байна тэгвэл мэдээлэл өгсөн ярилцлага байх шиг байлаа. За тэгээ энэ дээр энэ хүүхдийнхээ мөнгийг бид нар одоо цаашлуулан 50% нь юм уу яг одоо шаардлагатай өнөө сарсадаа өгж явах хэрэгтэй гаргаж явах хэрэгтэй хэрэглэх хэрэгтэй гэдээ бодоход үлдсэн 50%-ийн хүүхдийн мөнгийг одоо бид нар удаан хугацаатай хадгаламж болгож хүүхдүүдэд хийж өгөөд тэгээд энэ их үсрээ босаад тэр засгийн газрынхаа үнд цаасныг авах одоо их үсэр болгож заагаад ингээд энийг энэ төрж явдаг зарчмаар нарилжааныхан банкудаар дамжуулаад энэ их үсрийг буцаа засгийн газрын ухаан бонд авах энэ зохицуултыг хийж болтгоо мó. Энэ дээр та нар ямар бодлоготой вэ? Одоо энэ засгийн газрын бонд гаргаад тэгээ энэ мөнгөний нийлүүлэлт багасцсан энэ үед хувийн хөвчлүүдийн ха энэ өрсөлдөлт. За сангийн яам харуул. 80. Цэрэн бүнц гишүүний асуултанд хариултаа. За ипотекийн зээлтэй холбоотой ипотекийн зээлтэй холбоотой энэ асуудлыг бол Монгол банкнаас улсын төсвөрөө шилжүүлэх асуудлыг бол ингэж бол яригддаг. Энэ асуудлыг сүүлийн 3-4 жил нэгэд бол яригдсан. Бид бол шууд төсвүүдээр эргэжлийн төсвүүдээр одоо ипотекийн зээлийг улсын төсвөрөө шууд шилжүүлэн авна, шилжүүлээд авна гэхдээ бол хүндрэлтэй ийм асуудал байгаа. А бид бол яг тодорхой үе шаттайгаар нэг авч хэрэгжүүлэх ийм байдлаар бол яг зүйтэй маа гэдэг ийм байр суурийг баримталж байгаа. А нөгөө талдаа бид бол хөдөө орон нутагт
очиж суурч байгаа иргэд ипотекийн зээл авах юм бол тэдний хүүгийн зөрүүг нь 3% хөтэй ипотекийн зээл авлаг зөрүүг бид нар 3% нь улсын төсөв дээр хүүгийн татаас хүүгийн хөнгөлтийг нь даана гэдэг ийм байдлаар бол энэ оноос эхлээд энэ бодлого бол хэрэгжээд явж байгаа. Энэтэй холбоотой бид нар хүүгийн зардлыг нь бол төсөв дээр бол тусгацсан бол ингээд явж байгаа. Иргэдчл бол бид нар 2023 онд орон нутагт шилжсэн болон анх удаа орон сууцны зээлд хамрагдж байгаа орон нутагт шилжиж очсон 5600 иргэнд ипотекийн зээл олоход зориулаад хүүгийн татаасыг нь олгоно гэдэг нийтдээ 12.9 тэрбум төгрөгийг бид нэр бол тусгасан юм байна. За нөгөө талд хоёр дахь асуулт бол эрчим хүч бид нар дулааны төслийг бол бид нар татварын бодлогоороо бол дэмжих байдлаар 2023 оноос эхлэн хойш хэрэгжүүлэх дулаан цахилгаан үйлдвэрлэх төслийн үндсэн үйл ажиллагааны орлогын татварлаа орлого олж икснээс хойш 3 жилд 90%, дараагийн 3 жилд нь 50%-аар бол хөнгөлөхөөр бол ингэж яваа. Сангийн амны хувьд бол татварын бодлогоороо дэмжих юм бол бодлого аргачлалд оруулж байгаа. Яг таны асуусан эрчим хүч дулааны лицензэл зөвшөөрөлтөй холбоотой асуудлыг бол би салбарын яам нь илүү тодорхой хариулах нь зөв болов уу гэсэн юм байна. За, цэрэн бонцог гүшүүд 1 минут үгээ. За, би сая тэр нэг санал хэлсэн шүү дээ. Тэр саналд бас та нарыг юу хэлчих вэ? Тэр саналаа бас гүйцээгээ тодруулаад хэлчих. Засгийн газрын үнэ цаас гарах гэдэг. Их найдаар нь одоо хэдийн их найт тавьчих засгийн газрын үндсаас одоо гарах хэмжээ хэд байгаа юм. Тэрний их үүсвэрийг одоо энэ банкнаас одоо банкны энэ зээлгээд одоо банкн дээр байгаа жоохон мөнгөн дээр өсөлж байгаа хувийн хэвшлүүдийнхээ ингээ өсөлтөө сороод аваад явчих нэ. Ингээд нэг сумаар хоёр туулаа гэдэг шиг тэр хүүхдүүдийнхээ одоо хүүхдийн мөнгөө одоо хугацаатай одоо хагас хувийн боломжтой тэр одоо 50% нь үлдсэн 50% нь бол одоо өгөөд 50% нь энэ одоо хугацаатай одоо аталж болгож хүүхдүүдтэй өгөөд иннээсээ их үсрийн одоо тэр их үсрийн банкнуудтайгаа хилцээрийг хийгээд тэгээд тэрүүгээрээ засгийн газрын үнцаас авах тэгээд нөхцөлөө тохироод ингээд ийм аягаар шийдэж болохгүй мүү гэж санал хэлсэн шүү. Энэ дээр бас нэг сонсомоор байна. За тэр Заган Баттарх 80 дугаар микрофон гүйцээгээ тариулж хүүхдийн мөнгөтэй холбоотой яг уг нь бол яг таны хэлээд байгаа санаа бол бид энэ 2022 оны төсвийн хуулийн дээр бол бид хуримтлалтай хүүхдгээд ирээдүйн хувь сангаас бид нэр тодорхой хувинаалаа за бэлэн мөнгөөр авна зарим хүүхдүүд нь бол хуримтлал хэлбэрээр явна гэдэг энэ хэсэг юм бол энэ оны төсвийн хуулиудаа батлагдсан яг биднэрийн бол яг таны хэлж байгаа саналаар бол бид бол яг уу бол нийтдээ бол нэг 50% нь бол өөрөөр хэлэх юм бол юм уу тодорхой хувь нь бол хоримтл үүсгээд явчих юм байна. Энийг бол бид харилцааны банкуд дээр ярьж байгаа өөрөөр хэлэх юм бол нөгөө хоримтлтай хүүхдэд бүр хадгаламж үүсгэж байгаад энэ бол арилжааны банкн дээр их үсрэг болгоод энийг их үсрэгийг бид өөр төсөл арга хэмжээнуудыг бас санхүүжүүлээд ингээд таны хэлдгээр нэг сумаар хоёр тула бодод яг ийм схемийн таны хэлдэг схемийг бол энэ оны төвшөнд бол өөрөөр хэлээд энэ оны төв За цэрэн бонцох шүү. За дахиад дотруулъя. За Ганбатар саяхан та гүйцээгээд хариулчихраа нэгт. Хоёрт одоо тэр татварын бодлогоор одоо эрчим хүчний салбар одоо энэ үйлдвэрлэл энэ дээр хөрөнгө оруулалт орж байгааг дэмжинэ гэдэг. За тэр хэд хэдэн татварууд байлээ тэр яах вэ? Яг одоо энэ бодтой хамгийн түрүүнд хөрөнгө оруулалтаар бол энэ чинь тоног төхөөрөмжөөр их хөрөнгө оруулалт ордог шүү дээ. Ингээл гайл нөөтийн татвараас авахгүй л татварууд байгаа. Энэ дээр нь яг бодлого одоо бодлого тэр одоо дэмжлэг үзүүлэх юм энийг ядахнаа хойшлуулах үйлдвэрлэх хэлтэнд хойшлуулах юм уу ийм авчгаар хэрэгжүүлэх арга хэмжээ байгаа мó за хоёрдугаар ипотекийн зээл бол хөдөөд урьдчилгаа 30% нь бол өндөртөөд байгаа маа ингээд хөдөө чиглүүлээд ипотекээ явуулбал энэ урьдчилгааг одоо багасгах урьдчилгааны одоо жишээл 30 биш 15 хүртэл буулгах ийм арга хэмжээ авахын тулд энэ дээр зарцуулах нөөц одоо хүүгийн датасан дээр 12.9 тэрбум тавьсан гэж байна тэгэхээр урьдчилгааг буулгахтай шаардлагатай гарах чаа урьдчилгаа буулгахад шаардлагатай
тэр санхүүгийн хөсөөрөг л одоо бид нар гарцаагүй гарах хэрэгтэй. За найд дээр гүцээгээд хариулъя. За. Би түрүүний яг хүүхдээ мөнгөө бол гүцээгээд хариулчих. Яг таны хэлж байгаа тэр хэсгийг бид энэ он бодсон. Гэтэл яг амьдрал дээр бол яг бодтой хууль хэрэгжээ явахад хоримтлалтай хүүхэд гэдэг дээр биш хоримтлал үүсэхээс илүү бэлнээр авч зарцуулах нь бол давмгаалсан учраас бол энэ арга хэмжээ бол хэрэгжигдэх хүндрэл учирцсан. Тэр яг хоримтлал үүсгээд явахад бол болохгүй юм бол байхгүй. За ийм байна. Хоёр дахь нь бол тэр дэд бүтцийн төслүүд дээр бол татварыг нь бид нэр 2 жилээр хойшлуулах бол хууль эрх зүйн орчин бол байгаа. Энэ бол засгийн газар бол 2 жил өгөн 2 жил хүртэлх хугацаанд бол дэд бүтцийн төслүүдийн татварыг хойшлуулах ийм бол хөнгөлөлт чөлөөлтийн юмнууд бол байгаа. Өөр дээрэс нь нэмэх нь гайлын тариф, гайлын татварын тухай хуулийн дээр хөрөнгө оруулалтын тухай хуулийн 11.2.1.3 заасан салбар үе дэд бүтцийн салбарууд байгаа. Улсын чанартай томоохон төсөл арга хэмжээнд хөрөнгө оруулалтын хөрөнгө оруулагчийн тухайн төсөл арга хэмжээний. За. Дорч хонд гүшүүн